сүнслэг амьдралаар үйлчлэлд хандах нь гэсэн сэдвээр бүгдээрээ сурцгаая. Сүнслэг амьдралд үйлчлэлд хандах нь. Айгуу сүртэй нэр өгсөн байгаа. Гэхдээ энд нэг маш чухал нэг сэдвийн талаар бид нар ярих болно. За Матай 6 дугаар бүлгийн 9-13 дугаар ишлэлийг бид нар түрүүн одоо эзний заасан гуйлт гэдээ уншсан байгаа. Тэгээ энд хоёр хэсэгт хувааж үздэг байгаа. Эхний хэсэг бол Бурхны нэр алдар болон хаанчлал түүний хүсэлд бид нар анхаарлаа тавих ёстой талаар энэ залбирлыг үйлдэж явахдаа үнэхээр би ингэж итгэж байна. Үнэхээр Бурхны хаанчлал түүний хүсэл үнэхээр биелэгдэж түүний хүсэл нь тэнгэрдэг шиг газар дээрч биелэгдэж хаанчлал нь тэлж бүх нутаг даяар бүх одоо бүтээлүүдэд түүний нэр дуурсаг ариунаар дуурсагдаасаа гэж бид нар амьдрдаг байна. Тэгвэл одоо хоёр дахь хэсэг нь юу гэхээр одоо бидэнд хэрэгтэй өдөр тутмын хүнсийг бидэнд өгөөч. Тэгээ нэг талхаар орлуулсан байна. Тэгээ үүнд бас сүнслэг талхч гэсэн орн Бурхны үгээр бид нэр өлсөж байдаг. Тэгээ мөн бас бид өртөнгүүдээ уучлсны адил гэдэг нь надад эд одоо мөнгөний одоо өртөө хүний тухай яриаггүй. Энэ хэн нэгэн хүн намаа гомдоосон байж болно. Тийм ээ. Тэр хүнийг би уучлснараа миний өөрийн бас Бурхны өмнө одоо уучлуулах хэрэгтэй зүйлүүд маань ч гэсэн уучлагддаг тухай сануулсан байна. Тэгэхээр өнгөрсөн удаад та ямар нэг байдлаар хэн нэгэнд гомдож байсан бол гомдлоо тайлаараа гэж хүсэж байна. Харин Библи бас энэ тал дээр маш одоо тодорхойгоор бидэнд зааврыг өгсөн байдаг. За би одоо жишээ нь гамбаад гомдсон байлаа гэж бодоход гамбаа гэсэн чинь хоёр гамбааг зэрэгцээс ингээд давхарлаа сойждаг шүү дээ. За хоёулын л гомдсон бай гэж бодъё. Тэгээ би дотроо би уучлалаа гэж бодоо яваад байдаг. Яг үүндээ болохоор би Библи юу гэж хэлдэг вэ гэхээр очиод хэлээрэй гэсэн баг. Та Бурханд өргөлийг өргөхөөс өмнө тэр хүнтэй очиж уулзраа болоорой гэсэн баг. Энэ бол Библи бидэнд маш сайн зааж өгсөн зүйл байна. Тэгэхээр яагаад эзэн бидэнд зааж өгсөн энэ одоо залбирал дээр энэ тухай орчих вэ? Тэгээ хүмүүс бидний хамгийн их одоо нэг зүрхсэтгэл дотор тэмцэлдэж явдаг юм болохоор хүмүүстэй харилцаа байгаа байхгүй. Олон удаа бид нар олон удаа бүдэрсэн, дандаа бүдэрч яадаг. Бажгаад нэг өөрийнхөө нэг төсвөргөө аашнаас болоод асуудал үүсгэждэг ч юм уу. Тэгвэл мөн эзний заасан гуйлт дотор юу хэлсэн байдаг гэхээр ариун амьдралын тухай ярьсан байгаа. За энэ юу гэхээр биднийг сорилтод бүү оруулаач, харин бузар муугаас гэтлгээч гэсэн байна. За би энд нэг зүйлийг та бүхнийг бас анхаарлаа дээр сүүлийн хоёр мөрөн дээр тавиасаа гэж хүсэж байгаа. Хэрвээ чи өөрт чинь өөртөө байгаа буюу одоо чамаа гомдоосон хүний эсрэг муу юм хийх аваас чи муу юм л хурааж авна. Чи тэр хүнийг уучлах аваас чи уучлалыг хүлээж авна гэж байгаа та адилхан Есүс хэлсэн бол Есүс бас энэ үгийг хэлсэн байна. Та нар газар дээр юг тайлна тэр тэнгэр тайлагдана. Та нар газар дээр юу холбоно нэгсэндээ эв нэглийг байгуулвал тэнгэрт ч гэсэн Бурхан чамтай эвтэй байгууллаа гэсэн утгаар хэлж байгаа. Тэгээд хэрвээ бид нар үнэхээр юм сүнслэг итгэлээр дүүрэн ариун амьдралыг бид нар хүсчээвэл бид нар эхлээд өөрсдийнхөө үүднээс хийх ёстой тэр зүйлээ бид нар эхлээд хийх ёстой байдаг. Бусдыг уучлах, харилцаагаа босгон байгуулах тэр зүйлүүдийг бид нар эхлээд хийх ёстой байдаг. Тийм учраас одоо эзэн өөрийнхөө заасан гуйлтан дээр хамгийн сүүлд нь бид нарт юу гэж оруулсан гэхээр биднийг сорилтод бүү оруулаач гэж хэлсэн ба. Энэ нь болохоор шалгалтын тухай ярьж байгаа. Тестийн тухай ярьж байгаа. Бид нар бэлэн биш. Бид нар сорилтод ер нь бэлэн байдаггүй. Яг л бид нар өөрсдийнхөө асуудал дээр дэндүү их ингэж явдаг. Бид нар бэлэн байдаггүй. Харин юу гэсэн утгатай та нар бэлэн байгаараа гэсэн утгатай. Итгэлээр та нар бэлэн байгаараа гэж хэлж байгаа. Сорилт гэж яг юу хэлж байгаа юм бэ? Энийг бас нэг утгаар нь уруу татлаг гэж хэлж байгаа. Энэ дэлхийн ертөнцийн Бурхныг эсрэг зогсдог бузар муу сүнсний одоо хүч байдаг гэж бид нар Библиэс харж байгаа. Тэгвэл тэр хүчин энэ дэлхийг гэж одоо дэлхийг бол Бурханаас ангид үзэж байгаа шүү дээ. Тэгвэл энэ дэлхийн өөрийн энэ бузар хүсэл сонирхол бидрийг үргэлж Бурханаас холдуулах тийм санаатай байдаг учраас бид нэр уруу татлагад тийм ээ ингэж тэгэж ороод байх тийм сайн биш. Тэгм учраас уруу татлаганд хэрвээ орвол бид нар унцдаг учраас Бурханаас юу гэж хүсэж байна вэ гэхээр Бурхан минь аль болох энэ уруу татлаганд орохгүй байхад бидэнд туслаач гэж байгаа юм. Гэхдээ энд юу гэж бас хэлж байна вэ гэхээр бидний өөрсдийн бузар муугаас бидрийг салгаж өгөөч гэсэн санаагаар хэлсэн. Бузар муугаас минь гэтлгээч гэж хэлсэн. Тэгвэл Есүс хэлэхдээ хүний өөрсдийнх нь амьдрал зүрх сэтгэл дотор байдаг тэр бузар муугаас олж хүн урагтуулан сорилтонд ундаг гэж хэлсэн байна.
Хүний дотор асуудал байдаг гэж хэлсэн байна. За тэгээд санаж байна. Та нар хүний амаар ингээ гаднаас орж байгаа тэр идэх уух зүйл хүнийг бузралдаггүй. Харин хүний зүрхнээс дотроос гардаг тэр бузар муу хүсэл санаа бодол нь ингээ гарч биелээ олохдоо тэр хүний амьдралыг бузралж байдаг гэж хэлсэн байна. Тэгэхээр гаднаас ирж байгаа зүйл бидэнд нөлөөлөхгүй, харин дотроос минь бидний дотор байдаг бузар муугаас болж бидний ариун байдал алдагддаг байна. Тэгээ бид нар яг үнэхээр бас яг бурхан дотор сүнслэг тийм амьдралаар амьдарч бид нар өсөхийг хүсчээвэл бид нар энэ дотор талдаа цэвэр ариун байхын төлөө амьдрах хэрэгтэй байна. Яаж? Үнэндээ бол айгүй хэцүү. Бодит байдал юу гэхээр бид нар эхээс төрөхдөө, эцэг эхээс төрөхдөө бид нар юм нүгэлтэй чанартай төрсөн байна. Биднэрт ингээд нөгөө нүглийн язгуур үр байгаа гэдээ бодох хэрэгтэй. Тэгэхээр ямар нэг байдлаар юм сорилт, уруу татлаг ирэх үед тэгээ нөхцөл байдал нь бүрдэх үед бид нар мэрэгжлийн алуурчин болж чадна, бид нар мэрэгжлийн одоо тэгээ завхаа хүн болж байна, бид нар мэрэгжлийн хулгайч болж чадна. Яг л бидний дотор тэр бүх зүсэн зүйлийн нүглийн язгуур үр нь энэ дотор байж байгаа зүрхсэтгэл дотор. Тэгвэл энд бас нэг өөр нэг гаргалгаа байж болно. Юу гэхээр бид нар нөхцөл байдалд өдөөгдөхгүй газараа амьдрах хэрэгтэй гэсэн утгатай байна. Тийм амьдралаар бид нар амьдрах хэрэгтэй гэсэн. Тийм нөхцөл байдал би өөрийгөө авч тавьвал дорол урууддаг дээ шүү дээ, тийм ээ. За одоо яах вэ? Одоо ингээд архинаас гарцсан гэж бодож байсан нэг миний таньдаг хүн. Тэгээ өөрийнхөө олон жил уулзаагүй найзуудтайгаа уулзаад тэгээ ясаг гэтэр ингээд айгүй төсвөртэй байсан эхний хэдэн минут. Тэгээ нэг ойролцоогоор 30 минут ч юм их төсвөртэй байсан. Тэгээ тэр 30 минутад уулзаагүй үед нөхдөөд 30 минутын дотор асар хурдтайгаар маш их баяр баясгалантайгаар ууж эхэлсэн баг. Тэгээ нөгөө залуу ингээд тисэлээс сүүл рүүгээ ингээд ам нь хөдөлж эхэлсэн баг. Хүмүүс ингээд хонdoglаад за чи хоосон барьчих гээл ус хийж өгөөл ингээд тэнүү чи ингээд байжснаа за би гурвал татна гэсэн баг. Тэгээд юу болсон цагийн дараа 2 цагийн дараа навсартлаа утсан. Би удаан уугаагүй гэсэн сочсон. Тэгээ дахиад үргэлжлүүлэн бүр хэд хоног уусан. Тэгээ сүүлдээ тэрнээсээ гарахаа болсон. Энэ юу гэхээр бид нар яг энэ дээр үнэхээр ажиллах хэрэгтэй байдаг байхгүй. Тэгвэл өнөөдөр би тав хүнтэй ярилцах гэж байгаа энэ хэсэг гитлэл номын 4-р бүлгээс одоо эхэлж байгаа. За гитлэл номын 4-р бүлэг дээр бид нар өнгөрсөн 7 хоногт одоо өнгөрсөн 2 удаагийн юм дээр их хамгийн эхлээд Мосед байсан одоо бурхан түүнд цогцлоож өгсөн тэр зан чанаруудын тухай бид нар үздсэн байгаа. Тэгээ 4-ийг авч үздсэн байгаа. Тэгээ түүнд маш их даруй байдал байсан, тэр их зоригтой байсан, тэр юу лээ? Санж нь ихтгэлтэй байсан. Шөнөгний ялаа. Нөө үнэхээр залбирагч байсан тийм ээ. За энэ 4 сайхан чанар байсан болвол одоо өнгөрсөн хичээл дээр бид нар юу өнгөрсөн сургаал дээр бид нар юу үзсэхтэй бурхан түүгээр дамжуулан Египтэд яг юу хийсэн. Тэгэж хийж явахдаа бурхан яг юуг зорж хийсэн бэ гэж тийм ээ. Тэрний утга учирын талаар үзсэн. За хэдийгээр одоо ингээд Мосе гэж нэг мундаг хүн гинт гараад ирж байгаа боловч яг тэр хүний хувь хүний амьдрал гэр бүл нь ямархуу нөхцөл байдалтайгаар одоо Египтэд ирсэн бэ гэдэг талаар нэг цухас дурдсан ба. За ог дээр харцгаая. Гитлэл номын 4-20-с 26. За ингээд Мосе эхнэр хүүгүүдээ авч бурхан түүнийг дуудсан учраас тэдэнд илжиг унуулад Египт нутаг руу буцаж явбаа. Мосе Египтэд төрсөн, Египтэд рүү одоо буцаж явж байгаа. Ойролцоогоор 40 жилийн дараа буцаж байна. 80 настай болсон Мосе. За тэгээд эзэн Мосед чи Египтэд буцаж очиод гарт чинь миний өгсөн бүх гайхамшигыг фараоны өмнө үлдээ. Харин би түүний зүрхийг хатууруулж тэрээр ард түмнийг явуулахгүй. Тэгэхэд чи фараонд эзэн миний ууган хүүгэн бол Израиль. Тиймээс би чамд миний хүүг явуул. Тэр надад үйлчлэг гэсэн боловч чи түүнийг явуулахаас татгалцсан. Үзэгт би чиний хүүг ууган хүүгүүнээ чинь ална гэж айлдаж байна хэмээн хэл гэвэ гэж. Энэ одоо Мосе хараахан эдгээр зүйлсүүдийг үйлдэг баг. Фараонтой дахиж уулзаачгүй байгаа байхгүй. Гэтэл бурхан ийм юм болно гэдгийг урдаас түүнд ингэ сануулсан хэлсэн ба. Тэгээ Мосегийн ойлгоцоор болохоор яаж нүхтэр за би фараонд очиод миний хүмүүсийг явуул гэж ингээ хэлнэ. Тэнгүүд тэр өөдөөс нь эсэргүүцэх юм байна. Тэр нь бүр ингээд 10 чудаа давтагдах юм байна. Эцэст нь энд бөө өхөл хагцал болж ингээд тэгээд эцэст нь Египчүүд одоо бурхны ард түмнийг тавьж явуулах юм байна. Гэсэн тийм ойлголцтой байж болоод явсан ба. За үүний яг дараахан 24-р ишлэл дээрээс замдах хоноглох газарт эзэн түүнтэй гэдэг нь Мосетой уулзаад түүнийг өхүүлэх гэвэ гэсэн.
Одоо нөгөө дуудаад ажилдаа илгээж байгаа хүн шүү дээ. Гэтэл Мосог одоо бурхан ингээ баг алах шахсан. Тэгэхэд Зипора буюу түүний эхнэр, тэгээ Зипора гэдэг нэр бол шувуу гэсэн одоо утгатай нэр юм байлаа л дээ. Шувуухаа гэсэн утгатай нэр. Тэгээ Зипора бол Медиан гэж одоо энэ бол одоо Адамын Авраамийн удмын хүн биш. Харин энэ болохоор Медиан гэж одоо өөр юм шашин шүтлэгтэй тийм үндэстэн баг. Түүний аав бол одоо нэг тийм хиймэл шүтэний тийм ээ хиймэл шүтэний тахилч хүн байж. За ингээд Зипорог одоо нөхрийгөө өгөх гэж байгааг хараад цахиур чулуу авч хүүгийнхаа тэрхийн арсыг нэг юм тодорхой нэг арс үүдэг. Тэгээ тэрхийн арсыг танаад Мосогийн хөлд хайж чи үнэхээр миний цус тань гэж хэлв. Тэгэхэд тэр Мосог тавив. Одоо бурхан Мосог амьд үлдээсэн. Тэр үед Зипора чи миний цус тань мөн гэж хэлсэн нь хоцлолоос болсон юм а гэж. Одоо нэгсэндээ хөвч хүндэлтээс болсон юм а гэж. За энэ хоцлол буюу хөвч хүндэлтэй ямар учиртай гэхээр Мосо бол Авраамийн үр сад байгаа шүү дээ. Тэгэхээр Авраамийн үр сад одоо бурханд хамаатай гэдгээ илэрхийлэхийн тулд эрэгтэй хүүхэд болгон бүр тэ эрэгтэй эр хүүстэй болгон 8 дахь өдөр төрсний дараа 8 дахь өдөртөө юм хоцлол гээд тэр тэрхийн арснаас нэг хэсгийг авдаг ба. Даахаа одоо мэдчихэж байгаа энэ төрсөн хүүхдүүдэд тэ бас хийлгэж болдог ш. За тэгээд энийг хийлгэснээр ингэж хоцлуулснараа бид бол бурханд хамаатай Авраамийн үр сад мөн гэдгийг л одоо зарлж байгаа гэсэн утгатай байхгүй. Тэгвэл Паул одоо шинэ гэрээн дээр бид нэр одоо биеэрээ тэр хоцлолыг одоо авахаас илүү зүрх сэтгэлдээ Есүс Христээр хоцлолыг авсан хүмүүс юм а гэж хэлсэн баг. Тэгвэл хаа явсан газартаа би бол одоо бурхны сонгосон ард түмэн болох Израилийн юм а гэдгийг одоо израильчууд харуулж амьдрах хэрэгтэй байсан бол яг энэ шиг өнөөдөр шинэ гэрээний итгэгч нар бид нар өнөөдөр Есүс Христээр би бол Христийн одоо дагалдагч гэдгийг харуулж амьдрах хэрэгтэй. Түүнтэй хамаатай гэдгийг бид нар илэрхийлж тунхаглаж амьдрах ёстойг энд харуулж байгаа байхгүй. За ингээ одоо үйлчлэлд дуудагдсан Мосо аян замдаа гарах үед тэр гэр бүл дотор энд бичигдээгүй ч гэсэн нэг юм зөрчилдөөн байсан юм шиг байгаа байхгүй. Ямар зөрчилдөөн гэсэн чинь Зипора бол одоо харь үндэстэй эмэгтэй, өөр үндэстэй эмэгтэй. Тэгээ түүнд өөр шашин байгаа. Тэгээ Мосог бурхан нь дуудсан юм байгааз. Би лав өөрийнхөө хоёр хүү, тэд нар хоёр хүүтэй байсан. Хоёр хүүдээ түүний юм шашны дагуу янз бүрийн юу ч би хийхгүй гэсэн тийм одоо юутайсан баг. Бодолтой байсан баг. Тэгээ ингээд ч одоо Египт рүү явж байгаа бол амиа хорлож байгаатай адилхан Зипора сайн итгэж өгөхгүй байсан юм шиг. Тэгээ нөгөө үйлчлэлдээ одоо ингээд маш тууштай явмаар байгаа Мосод эхнэр жоохон юм саад болж эхэлсэн байгаа байхгүй. Тэгээ бурхан Зипорогтэй нөхөртөө нэг шугамд авчрахын тулд нөхөрлөө дайрсан баг. Нөхөр нь одоо өгөх гэж байгаа. Тэнгүү Зипора юу хийх ёстойгоо яаж мэдсэн бэ гэдэг айгүй асуудал байгаа байхгүй. Яг л тэр хоёр урд нь тэр тухай ярьсан байгаа байхгүй. Хоёр ч хүү төрсөн. Мосо мэднэ би бол еврей хүн. Бурхан бидэнд захихтаа 8 дахь өдөртөө энэ эр хүүстэй болгон хоцлол хийлгсэн байх шүү дээ. Зипора тэр бол хийгээг байх гэсэн. Нөхрөөрөө энийг үйлдүүлээг. Одоо бурхан нөхөр нь ингээд нөхөр болох Мосо нь бурханаас дуудлага авсан боловч нөгөө л өөрчлөлт гэр бүлтэнд бас байхгүй л байгааз. Зардаа Христэд итгэгчний амьдрал бас яг ийм байгаад. Тэ одоо гадна талдаа хүмүүс харагдахад юм Христэд итгэгч маш их одоо сүнслэг хүмүүс шиг яг гэр бүл дотроо энэ нөгөө христчийн амьдрал байхгүй болчихж байгаа юм. Би өөрөө найз нөхдийнхөө дунд би одоо бурхны мэдгүй хүмүүсийн дунд би тэгж амьдрч чадахгүй гэсэн үг. Яг бол би амьдрал дээр хувийн амьдрал дээр би өөрөө үнийг хийхгүй бол энэ сүнслэг зүйлийн араас би явахгүй бол би энд бурхныг мэддэггүй хүмүүсийн дунд би тэгж амьдрч чадахгүй гэсэн үг. Тэгээ бурхан түүний гэр бүлийг эмэрхүү байдалтай хагас тутаа итгэлтэйгээр явуулахыг тэр хүсээгүй баг. За энэ бас нэг юм сургамж гарч ирдэг. Ямар сургамж вэ гэхээр ингэж одоо ийм хүнд хэцүү заавал зовлон бэрхшээл туулан байж аж бид нар итгэлтэй амьдрах хэрэгтэй юу? Тэ? Ингэжээж бид нар үйлчлэх хэрэгтэй. Ингэжээж бид нар бурханд итгэж гинэ гэж бид нар хэлэх юм уу? Бурхан бидэнд хайртай учраас заримдаа бидэрт бэрхшээлийг ингэ зөвшөөрдөг. Гэхдээ тэр өөрөө сордоггүй гэж хэлсэн байгаа шүү дээ. Тэгээ энэ бүхний дунд бидний амьдралд юу болж өөрчлөгдвөл бид нар бурхан намайг зөвхт байдал руу чиглүүлж байна гэдгийг ойлгохдоо зөв юм хийхээр буцаж байрандаа ирдэг байхгүй.
Зипора одоо яг үнэн зүрхнээсээ идэгсэн үгүй ямар ч байсан за миний хоёр хүү ч гэсэн бурхан тамаатай нөхрөө дагая. Нөхөр маань зөв юм ярьж байгаа гэдэг дагаад хийж байгаа шиг. Тэгээ бурхан үнэхээр үүнийг хүсэж байна. Тэгвэл энийг би хийя гэсэн тэр сэтлэр энэ үйлдэлийг хийснээр түүний нөхөр ч амьд үлдсэн, гэр бүл нь бүтэн үлдсэн баг. Эхлэл номын 35 дугаар бүлэг дээр энэтэй төстэй нэг юм гардаг. За энэ болохоор одоо Авраамийн ач хүү Яаковын гэр бүл одоо бурхны амлсан тэр Канаан нутаг руу буцаж явж байгаа хэсэг гарч байгаа. Амьдралынхаа бүхэл бүтэн 20 жилиг одоо айл зарагдаж ахаасаа зүхтаж явсан байхгүй. Тэг ахаасаа зүхтаад нэг хамаатныдаа очиод 20 жил байхдаа тэр дөрөв их нэртэй 12 хүүтэй нэг охинтой маш их дагуур зарц нартай болоод буцаж ясан үе. За тэгээд тэр нутаг ойртох тусам яасан ихтэй нөгөө ах нь одоо ч гэсэн амьд байгаа. Тэгээ бүр дээрээс нь нэг хүн хурж ирээд юу гэж хэлсэн гэхээр ах чинь чамайг ирж байгааг сонсоод 400 юм дайчин ирсэн хамт ингээд морьтой ингээд дахиж ирж ийн агч. Тэгээ тэр бол ерөөсөө үхэл ингээд айс өгсөнтэй адилхан тийм одоо мэдээ сонсгдсон байна. За ингээд нөгөө айснаасаа болоод нөгөө чинь янз бүрийн арга хэрглэж эхэлсэн байгаа. Тэгээ сүүлд нь өөрөө бурханд залбирахаар одоо нэг гол гатлан нэг газар очисон байдаг. Тэгээ бурханы тэнгэр илч ирээд түүнтэй ноцолцсон тухай гардаг. Тэгээ өөрийг ингээд баг тэ өхүүлэх гэж байгаа юм шиг өхөн хатан ингэж барилдсан байгаа байхгүй. Тэгээ тухайн үеийн барилдаан гэдэг бол нэг нь үхчихэж л дуусдаг, гэмтчихэж дуусдаг л байхгүй. Тэгээд тэр нь одоо нэгсэндээ бурхан байсан гэж хүмүүс тайлбарлагч нар ярьж байгаа. Тэгээ хамгийн гол нь тэнгэр илч бурханы тэнгэр илч яасан гэхээр түүнийг бүр түнхийг нь мулт цогсон ч гэсэн тэр нэг явуулахгүй ингэж зууралцаар байсан гэж. Тэгээ маш их чармаан ингэж зүтгэж түүнийг тавьж явуулахгүй. Чи яагаад намайг явуулахгүй? Өглөө боллоо шүү дээ. Би явлаа гэсэн. Тэгсэн та намайг өрөөхөөс нааш би явуулахгүй гэсэн тийм нэг зууралт байгаа байхгүй. Зураал гэсэн. Бурханд залбирах бас залбирлын нэг хэлбэр энд байдаг. Асуудал их болох тусам зуурах хэрэгтэй л болж байгаа. Бид нар заримдаа зүгээр ингээд нэг тэгсгээд залбирлыг тэгсгээд орхих үе байдаг. Тэгсгээд орхисон бол энэ хүний амьдрал маргааш нь өгөхөөс ихгүй гэдэг асуудал гараад ирж штэ. Хүнд амьдралыг өгдөг нь бурхан. Тэгвэл бурхан миний амийг амьд үлдээж өгөөч. Миний амьдралыг минь өнөөдрийг хүртэл одоо цогцлоож ирсэн бүх зүйлүүдийг маань таварч үлдээгээч гэж хүсэж байгаа түүний хүсэл байж. Би хий хоосон амьдрсан баймааргүй байна. Хүнийг нэг гарт би үхмээргүй байна. Ах маань миний ихрийн өрөөсөн боловч тийм ээ. Ах маань намайг ална ахаа. Би түүнд олон жилийн өмнө муу юм ээжээсэ. Та тусалж миний амьдралыг босгож өгөхгүй л бол яг одоо би үхэх нэ гэдэг. Тэгээд тэр зуурхаар шийдсэн баг. Асуудал хаана байна? Тэнд бурхан байгаа юу? Асуудал их байх тусам бурхан хаана ах вэ? Тэнд л байна. Сатан буюу одоо тэр бузар муу сүнс бидний амьдралд асуудал тарчаад явдаг. Тэр баачаал явдаг заа. Хаачин өмхий. Харин тэнд бурхан бидрийг тэр бузар муу зүйлд одоо бэрхшээл тийм хүнд асуудлуудын дунд амьдралын тийм одоо эдрээний дунд бидрийг орхидоггүй тэр үргэлж бидэнтэй хамт байдаг гэж хэлсэн. Үргэлж бидэнтэй хамт байдаг. Еврей 13-ийн 5 дугаар ишлэл. Би чамайг хизээж орхихгүй, мартахгүй гэсэн байгаа шүү дээ. Амен. Тэгэхээр асуудал их байх тусам бол бурхан та хаана байна гэдэг асуулт хүнээс гардаг гэж байгаа байхгүй. Яагаад намайг орхичваа гэл тэ. Харин Есүс Христ загалмаа дээр бурхан минь юунд намайг орхивоо гэж хэлсэн нь бидний асуудлын дунд бурханыг хаан орилж байгаагаас ондоош. Бурхан өөрийн цорын ганц хүүгээ загалмаа дээр бидний төлөө өхүүлэхээр орхисон байгаа байхгүй. Тийм учраас Есүс энэ үгийг хэлсэн байна. Бид нар өнөөдөр амьд сэрүүн байна гэдэг нь бидний өхүүлэхээр бурхан орхиогүй гэсэн үг байна. Тэр үргэлж бидэнтэй хамт байсаар байгаа. Тэр одоо ч гэсэн тэр хамт байсаар байгаа. Та ямар нэгэн асуудал туулж иж магадгүй. Гэхдээ бурхан тантай хамт байгаа.
Тэгээд Яаков бурхан өөртөө хамт байгаа гэдгийг мэдэнгүүтэр зуурхаар шийдсэн. Шүнжэнгөө зурсан. Зуралдаад өөрөө тэрнээс олж гимтсэн. Тэгэл зуралдаад байсан. Энд нэг юм ойлголтыг бид нар мартаж ерөөсө болохгүй юу гэхээр бурхан болвол тэр өөрийн гэсэн бодолтой бурхан. Биднээс шалтгаалж түүний бодол өөрчлөгдөхгүй. Бурхан өөрөөрөө л байдаг. Өөрхийн ч өөрөөрөө байж чаддаггүй. Тэгвэл бурхан өөрөөрөө байдаг гэхээр чи бидэрт амьдралыг өгч чадна, тэр авч чадна. Тэр өгдөгч, тэр бас авчдагч бурхан. Бид нар бурханаас гуйж явахдаа бурхан заавал миний энэ хүслийг биелүүлэх албатай биш гэдгийг бодох ёстой шүү. Тэгэхээр бурхан минь та намайг өрөөгөөч гэдэг л одоо залбирал бидэнд байна гэсэн үг аахгүй юу? Та намайг өрөөж үнэхээр энэ асуудлуудын дунд тэгээ үнэхээр таны хүсэл биелэж яг намайг бас яг энэ асуудлыг зөвөр харж ямар алхам хийх ёстойг надад зааж өгөөснөөс би залбирсаар байх болно л гэж. Яаков шиг ийм хандлагыг таныг өөрийнхөө амьдралд гаргаасаа гэж хүсэж байгаа. За үүний дараа одоо Эхлэл номын 35 дэх бүлгийн 1-4 дээр бурхан Яаковд ингэж хэлсэн байна. Чи босоод Бетел рүү яв. За энэ Яаков гэрээсээ гараад ахаас зүгтэн гэрээсээ гарах үедээ нэг газар хонсон байдаг. Тэгээ нэг чулуу авч тавиад түүнийг дэрлээд хөвцөн төд бодлогоо тэр зүүдлэхтэй тэнгэр тулсан шатыг харсан ба. Тэргээр бурханы тэнгэр элчнэр ингэж өксөж уруудаж байгааг нь хараад тэгээд тэр сэрхтээ энэ ямар сүрдмээр гайхамшигтай газар вэ? Энэ газрыг одоо Бетел гэж нэрлэх болно гэсэн ба. За тэгээд одоо бурханы өргөө өгсөн утга энд илэрхийлэгдэж байна. За тэгээд дараа нь юу болж байгаа нөхдөр энэ газар тэр газартаа одоо Яаков нэг юм одоо амлалт ч юм уу тангараг ч юм уу бурханы өмнө залбирлаа үлдээсэн ба. Хэрвээ бурхан эзэн намайг яг хар газарт ингээ явхад минь надтай хамт байж намайг ол зомог те эрүүл минь одоо амжилт тэр ерөөлөөрөө дүүрэх юм бол би энэ газарт 9 минут ингэж буцаж ирэх юм бол би өөрийнхөө олсон бүх юмны 11-ийг би эзэндээ өгнө. Түүнд би зориулнаа. Яг тийм амлалтыг өргөчөөд яваад гисэн ба. Бурханы өмнө залбирлаа үлдээч ярьсан гэсэн. Тэгээд одоо бурхан түүнийг яаж залж яах вөхтөр одоо асуудалтай одоо хичнээн 20 жил ингээд бурханы ивэлээр янз бүрийн асуудал туулаад амжилтыг олоод буцаж ирж байгаа ч гэсэн одоо нөгөө хуучин шийдэж чадаагүй асуудал эргэж босч ирсэн маа. Ааха харж байна өнөөдөр ярьж байгаа юм. Бид нар хуучин шийдээгүй юм чинь дараа нь заавал бидэнтэй уулздаг гэдгийг санах хэрэгтэй ш. Шийдээгүй юм чинь хэд ч хонсон хамаагүй хэдэн жил болсон ч хамаагүй. Харин бурхан түүнийг өрөөхтөө юу гэж хэлж яах вэ? Чи одоо Бетел рүү яв гэж. Би нөгөө газрыг санаж байна. Наа Бетел рүү буцаж очиж байгаа. Тэгвэл бурхан тэндээс эхлээд түүнийг авч явсан, буцаагаад тэнд авчирсан. Чи одоо залбирлаа санаж гин үү? Би чамайг өрөөсөн байгаа үсттэй гэдгийг харуулах гэсэн санаа авахгүй юу? Тэгэхээр чинь бурхан үнэхээр өөрийг нь өрөөсөн байна гэдгийг одоо Яаков ухаарах үедээ тэр ямар ч зоригтой болно гэж бодож байна. Үнэхээр бурхан залбирсан, бурхан намайг өрөөсөн. Тэгвэл би одоо юунаас яах юм бэ? Зоригч нь гэсэн утгатай байхгүй. Халелуя. Тэгээд бурхан хэлж байгаа. Чи босоод Бетел рүү яв. Тэнд суурш гэж хэлсэн ба. Тэнд суурш гэж хэлсэн. Библиэлд одоо хуучин гэрээнд гарч байгаа энэ үйл явдлыг харах юм бол одоо ялангуяа Мосегийн үед Авраамаас ахуулаад Мосегоор дамжуулан одоо Мосегийн бас бүхэл бүтэн 40 жилийн амьдрал ингэж орсон тэр түүхэнд юу гэж өгүүлж байгаа нөхдөр бурхан Авраамаас одоо бий болгосон бүхэл бүтэн нэг үндэстэн тийм ээ одоо харин нутагт чөлд ингэж одоо нүүдлэн амьдарч байсан болоод тэднэрт суурших тийм одоо хотыг тэр газрыг өгнө гэсэн тэр нь Канаан нутаг байна. Тэгээд тэднийг нүүдэлж Египтийн нутагт бас өсөж үржиж явах тэр үед тэр Канаан нутагт 29 төрлийн одоо үндэстэн ястан амьдарч байсан байгаа. Библийн нэг өөр хэсэгдэр бурхан юу гэж хэлсэн байдаг вэ гэхээр тэр ард түмнийг одоо нүгэл хараахан дүүрээгүй учраас гэж хэлсэн байгаа. Тэднийг гээд маш их бузар муу юм үлдээж бурханы шийтгэл тэдэн дээр ирнэ гэдгийг бурхан мэддэг байхгүй. Тэгвэл одоо бурхан тэдэнд боломж олгож ирсэн бол харин тэднийг тэр Канаан нутагт орох үед аль хэдийн тэдний гарт тэднийг өгсөн баг. Тэгээд тэр нутгийг байлдан эзлээд тэндээ бүтэн суурших баг. Энэ зураглал одоо тэдний амьдралын энэ жишээ нь бидний хувьд яг сүнслэг юм зураглал байна.
Ирээдүйн минь төлөө. Өнөөдөр бид нар энэ газар одоо Христэд итгэсэн цагаас эхлүүлээд бид нар энэ дэлхийг биш болсон гэж Библи хэлсэн. Бид нар энэ дэлхийд түр амьдарч байгаа. Бид нар ихээс төрсөн одоо төрсөн нүн, үххэн нүн. Гэхдээ бидэнд бас юм сүнсээр амьдрах мөнхийн амьдрал байгаа гэдгийг Библи хэлж байгаа. Есүс Христэд итгэсэн нэгнэл хаан байх ёстой тэр газар руугаа очих боломжтой гэдгийг Библи хэлж байгаа. Бид нар мөнхийн амийг хүсдэг. Тэгвэл Бурхан бидэнд мөнхөд суурших тэр газрыг бэлдсэн байгаа гэж утгатай. Тэгвэл тэр Израилийн ард түмнийг Бурхан Мосе гэж нэг удирдагчаар ингэж дагуулж хөтлсөн болвол үүн шиг өнөөдөр бид нарыг Есүс Христ хэмээх аврагчаар дамжуулан тэр газар руу биднийг замчилж байгаа нь Бурханы хийж байгаа ажил. Яаковд Бурхан хэлж тэнд сууршаарай гэсэн байна. Тэгээ бидэд энэ суур бүхий хотыг бид нар хүлээж яадаг гэж Паул хэлсэн байгаа. Петр бас сүлд нь шинэ гэрэн дээр бас бичсэн байгаа. Тэгвэл яг Исав ахаас нүүр буруулан цухтаж байсан тэр үед чамд үзэгдсэн Бурханд зориулан тэндээ тахилын ширээ босгоорой гэсэн. За энэ хуучин гэрэн тахилын ширээ босгох гэдэг нь энэ газар одоо эзэнт хамаатай боллоо гэсэн тийм санааг илэрхийлдэг байхгүй. Хэн нэгэн өөрийнхөө итгэл биширж мөн шашны дагуу өөрийнхөө одоо шүтдэг бурханд өргөж байгаа тахилын ширээг босгоно гэдэг нь миний бурханд энэ газар хамаатай боллоо гэсэн санаа аахгүй. Тэгвэл бурхан түүнд зааврыг өгч одоо тэр газар бол надад хамаатай, чамд хамаатай газар болох учраас тэнд чи тахилын ширээ надад зориулан босгоорой гэж хэлж байгаа. Яаков гэрийнхэн болон хамт байгаа бүх хүмүүстээ нэг ийм зөвлөгөөг өгсөн. За бид нар шинэ газар руу орох гэж байна. За би жоохон дэлгэрүүлж байгаа шүү. За шинэ газар руу орох гэж байна. Бурхан бидэнд ингээд одоо дуудлага өглөө. Тэгээ үүний дагуу үйлчлэх боллоо. Тэгвэл гэрийнхнийгээ юу гэж өгтөр сэтгэл санаа бүх зүйлээ та нар бэлтгээрэй гэсэн санаагаар өгсөн гэдэг. Та нар өөрсөдөө байгаа харийн бурхтаа хайж бийсээ цэвэрлэн хувцаа сольцгоо гэсэн байна. Одоо өнөөдөр бол жоохон тийм утгагүй сонсогдож магадгүй. Гэхдээ одоо дизайн гэдэг чинь одоо тийм загвар гэдэг чинь заавал утга агуулсан байдаг. Тэгээ тухайн үеийн одоо эмэгтэйчүүд хүүхдүүд, наслангууд, эрчүүд нь хүртэл одоо тухайн газрынхаа шашин шүтлэгтэй холбоотой тийм эмэг, бөөж, унжлаг, хүзүүн үзүүл, малгай, хувцсан яг тийм хээ угуулж зурагтай байдаг. Тэгээ бүр тэр ч утга биен дээр шивсэн шивээс нь хүртэл шашин шүтлгийг илэрхийлж байдаг байхгүй. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн хэдийгээр маш олон мянган жилийн дараа өнөөдөр тийм өнөө үе ингээ байгаа ч гэсэн бид нар өнөөдрийн бас дизайнерууд зүгээр хийх хоосон нэг юм загвар дураараа зохиогоод ингэцдэг биш байгаа байхгүй. Машины загварч, машингийн загварч, хүний өмсөж байгаа хувцсгондрын загварч бүгд ямар нэгэн утгатай байдаг. Тэр зохион бүтээгчийн санаа шингэсэн байдаг, шүтлэг шингэсэн байдаг. Хараал өрөөл хүртэл шингэсэн байх тийм загвар байгаа байхгүй. Хүнийг уруу татсан загвар байгаа. Тэ? Хүнийг ингэж одоо ямар нэгэн садар байдалд оруулсан загвар байна. Хүнийг илүү хүчтэй, эрч хүчтэй харагдуулах тийм загвар өнгө бас байж бол. Даруй байдлыг бас харуулж болох ч бас өнгө байна. Тийм ч загвар байна. Тэгэхээр зэрэг энд одоо та нар өөрсдөө байгаа харийн бурхтаа хаяараа гэсэн. Яагаад ингэж хэлсэн гэхээр нөгөө Яаков болохоор Авраамын ач хүү. Тэгэхээр одоо Авраам одоо өөрийнхөө ээжийн одоо хамаатны хүмүүстээр очиод тэндээс одоо эхнэрүүд авсан. Тэгээ тэд нар бол химэл шүтдэг байсан маа. Тэр газрын одоо шашин шүтлэг ондоо байсан. Тэгвэл эхнэрүүд нь бүгд тэндээс ирсэн учраас тэгээ тэд нар нөгөө шашин шүтлэгтэйгээ явж байгаа байхгүй. Тэгээ Яаков өнөөдрийн хүртэл эхнэрүүдтэй юу ч энэ талаар хэлээг баг. Энийг хаймаа гэж хэлэв. Харин бурхан түүнийг өрөөх үед бурханд бүх гэр бүлээрээ бүрэн зөрсдөглөө ингэж зориулахаар шийдэх үедээ гэрийнхэндээ аягүй хэлж байгаа нөгөө өөрсөдөө байгаа нөгөө шүтэнүүдээ буюу харийн бурхтаа хайж бийсээ цэвэрлэн хувцаа солилцгоо гэсэн баг. Тэгээ бүгдээрээ босож битэл рүү явцгаая. Миний шаналнт өдөр надад хариу өгч хаанч явсан надтай хамт байсан бурханд зориулж тахилын ширээг би тэнд босгоно гэж. Энэ зүйлийг хийхээс өмнө, энэ үйлчлэлийг хийхээс өмнө өөрсдийгөө бүгдээрээ бэлдээрэй гэсэн.
Гэрийнх нь ямар хариу үйлдэл үзүүлсэн гэхээр тэд гартаа байсан хамаг харийн бурхад чихэндээ байсан ээмгүүдээ Яаковд өгөө. Яаков тэдгэрийг нь Шихемийн ойролцоо царс модны доор буллаа гэж. Эхлэл 35 дугаар бүлэг дээр гарч байгаа үйл явдал. 34 дугаар бүлэг дээр харах юм бол Яаковын цорын ганц охин Дина энэ Шихемийн хунт ажид хүчндүүлсэн баг. Тэгээ үүнийх нь өшөөг одоо тэр Динагийн яг төрсөн хоёр ах нь нөгөө тэр Шихемийн бүхэл ирчүүдийг хуураад тэгээ тэднийг бүгдийг хятсан баг. Маш их аллаг болсон тэр газар байж байгаа байхгүй. Тэгээ Яаков бол одоо яг нэг зүйлийг ойлгож байгаа. Бурханаас л зурж сүнслэгэл амьдрахгүй бол миний хүүхдүүдэд ч гэсэн гайд ярих юм байна гэдгийг л ойлгож байгаа тэр үе. Тэгээ Бурханаас зуураад байсан шалтгааны нэг энэ байсан баг гэж боддог. Тэгвэл бид нар өнөөдөр эндээс 5 зүйлийг дээр харцгаа. Бурханы дуудлагад хариулж үйлчлэхээр болсон бол түүний хүслээр амьдрах болчт юм аа. Бурханы хүслээр амьдрах шаардлагатай болно. Хоёрдугаарт нь эхлүүлж байгаа энэ үйлчлэлийн амьдралд шинэ хүний шинэ амьдралаар шинэ дүрмээр явах болчдөг. Хуучнаар явж чадахгүй. Тийм учраас тэр нөгөө харийн бурхад тэр одоо шүтэнтэй холбоотой зүйлсүүдийг тэр өөрийнх нь ард хоцорж байгаа Шихемд нэг модны дор болж байгаа. Хин нэгэн дамжуулж өвлүүлээгүй. Тэрийг дахин боловсруулж хэрэглэхийг ч хүсээгүй. Яг гэвэл хуучин амьдралаа хуучин хүнээ хайж байгаа тухай гарч байгаа гэсэн. Бид нар 1-р Коринт ном, Галаат ном, Эфес ном дээр шинэ гэрэн дээр тэр багш нар юу гэж загсан байна вэ гэхээр та нар хуучин хүнээ тайлаа гэж хэлсэн ба. Христийн дотор та нар шинэ бүтээл болсон учраас шинэ хүн байж амьдрал гэж хэлж байгаа байхгүй. Халелуя. Тэгэхээр бид нар энэ үйлчлэлийн амьдрал шинэ амьдралаар тийм ээ шинэ хүний шинэ амьдралаар шинэ дүрмээр бид нар явах болчтой. 3-дугаарт нь өнгөрснөөс тээжирсэн тэр шүтэн адил зүйлсүүд тухайлбал үзэл бодол, зан харин шин, бие авч явах байдал, бусадтай харилцаа. Тэгээ ингээд дурлан сонирхдаг тэр зүйлсүүдээ ч гэсэн ардаа орхиж булах шаардлага заримдаа гардаг. 4. Тахлын ширээ босгоно гэдэг тухайн газар нутаг бурханд хамаатай гэдэг тунхаглаж байгаа бөгөөд бидний өдөр бүр өргөх сүнслэг мөрөглөл мөн ийхүү тунхаглаж байдаг. Бид нарыг одоо нөгөө бид нар амьдралаараа үйлдэлээрээ бид нар бурхныг тунхаглах ёстой байна шүү дээ. 5 дугаарт нь бурхан өөрийн сонгосон нэг итгэлтнээс буюу түүний Авраам гэж бүхэл бүтэн итгэлийн үндэстэн буюу Израилийг бий болгоод тэдэнд үйлдсэн агуу үйлсээрээ өөрийн нэрийг дуурсахыг хүсдэг тул бид энд түүний нэрийг дуурсахын тулд байгаагаа үргэлж санаж амьдрах ёстой болчт юм аа. Бүүмартаар Ром номын 12 дугаар бүлгийн 1-2 Иймд ах トゥ нараа бурхны өрөвч сэтгэлээр та нараас хичээнгүйлэн хүсье. Өөрсдийн биеийг бурхан тааламжтай, амьд, ариун тахил болгож өргөө. Энэ нь та нарын сүнслэг мөргөл мөн. Энэ үеийн явдалд нийцэлгүй оюун санааныхаа шинтгэлээр өөрчлөгдөж байгтав. Тэгвэл бурхны сайн, тааламжид, төгс төгөлдөр таалал юу болохыг таних болно гэсэн. Та энэ ишлэгийг маш олоудаа уншсан баг. Тэгээ одоо энд хараарай. Тэр хамгийн дээдлийн тодруулсан хэсгээр өөрсдийнхөө биеийг гэж хэлсэн баг. Эфес номон дээр та нарын бие Коринт номон дээр та нарын бие бол эзний ариун сүнс оршдог дугуйн учраас ариун амьдрах ёстой гэсэн санааг хэлсэн баг. Тэгвэл өөрсдийнхөө биеийг бурханд тааламжтай амьд ариун тахил болгож өргөө. Зөвхөн хэл яриагаа гэж хэлээг баг. Бүх зүйлээ гэсэн утгаар хэлж байна гэсэн үг байхгүй. Амен. Тэгвэл одоо өөрсдөө биеийг одоо хэдэн хувийн та бурханд өргөсөн бай. Би энэ дээрээс маш их зоригтойгоор тунхаглая. Нэгийг ч өргөөгүй гэхгүй мэнс. Тэгэхээр өдөр болгон бид нар босоод шинэ хүний шинэ амьдралаар шинэ дүрмээр бид нар амьдрах ёстой гэсэн. Алдаа гаргасан бол бид нар түүнийг залруулахын төлөө явах ёстой. Харилцаан дээр асуудал үүсгэсэн бол тэрийг засахын төлөө бид нар явах ёстой. Бид нар ёс суртахууныг янз бүрийн нүгэл үйлдсэн бол түүнийг эзний өмнө гимшээд түүнийг бид нар өөрчлөгдөж засахын тулд бид нар явах ёстой. Энэ бол та нарын сүнслэг мөргөл юм а гэсэн ба. Эзний нэрийг дуурсгах мөргөл чинь
Энэ байгаа даа байхгүй. Түүнээс эзний нэрийг дуусгах мөргөл байж болох нь шүү дээ. Дуусгах шүү. За би ирвсгэн дээр асуудалтай гэдэг та хүн 12 жил сонсож байгаа бах те. Маш ингээд чангаар хэлэхгүй юу? Дуусгах. Яг тэр ир дээр нь айгуу тийм юу хэлээрээ заа. Тод хэлээ шүү заа. Монголчууд за нэг онгороо дуусгах гэж сонсогдоод байна да. Дуусгах. За битгий мартаараа заа. Заримдаа андуураад бид нар тийм ингээд нөгөө амьдраад байгаа шүү. Тэгэхээр бид нар түүний нэрийг ариунаар дуусгах тэр амьдралаар амьдарч байгаа хүмүүс ахна шүү дээ. Тэгэхээр чин та бас ингээд хиний хажууд юу хийж байгаагаа аягуулсан бид нар эргэж харах хэрэгтэй гэсэн. Энэ үеийн явдалд битгий нийцээрэй гэсэн. Оюун санааныхаа шинтгэлээр өөрчлөгдөж байгтаа гэсэн. За хит их улс төрч битгий байгаарай. Хит их бас тийм мэдлэгтэй битгий байгаарай. Библи загцсан шүү дээ. Мэдлэг ихтгүүл яана гэлээ. Өөрт нь асуудал тийм санаа зовөр ирнэ гэж хэлж байгаа шүү дээ. Хитрхи их одоо ингээл энэ нийгмийн урсгал давтаад байгаа хүмүүс бол бурхныг сайн итгэхгүй байгаа хүн гэсэн. Өөрийгөө ингээ байнга ерөнхийлөгч болно гэж боддог хүн байна. Бурхан өөрийг нь хин гэж харж байгаа нь маш чухал шүү дээ. Би л одоо удирдахч байх юм бол бүх юмыг л сайхан зэгцэлчнэ л гэдэг бүх юм бурхны гарт байдаг гэдгийг мэддэггүйгээс л гэж. Би танд хэлье. Юм болгон баланстай. Бурхан өнөөдөр энэний өмнө одоо нэх их найланхаа ярьдаг удирдахч гаргаж ирэл энэ улсад хичнээн гаргаж ирсэн л байгаа. Гэхдээ боломж өгсөн баг. Харин тэр хүний хувь тэр хүний фракц энэ Америкт ямар их хог тарьсан. Өнөөдөр ингээ харахад нэг халтаа хүн гаргаад ирсэн л байгаа. Одоо ялангуяа бичиг баримтгүй хүмүүст маш их одоо халтааж байж магадгүй юм. Гэтэл тэр мууч гэсэн бас нэг юм христчин юу байгаад байгаа байхгүй. Яг хин нь яг сайн удирдахч. Бид нар өөрсдөө нүдээр хараад шүүж байгаа бол энэ бидний ажил биш. Харин бурхан тэр хүнийг хин гэж харж байна гэдэг хамгийн чухал. Тэг өнөөдөр уг нэг юм видео та бүхэнд үзүүлэх гэж бодож байгаа би болоод 12 сарын 29-ний бүтээсэн өдөр байгаа тийм. Бүтээсэн өдөр хамтдаа тэр видеог үзье гэж бодсон баг. Тэгээ тэн дээр энэ дэлхий дээр одоо энэ нэг талаараа зүгээр тэр хүмүүсийн тайлбарлаж гаргаж ирсэн тэр санаа зарим юм нь жоохон шүүмжлэлтэй хандаж болох ч гэсэн зарим хэсгээр нь юу гэхээр үнэхээр яг энэ дэлхий дээр юм сүнслэг тэмцэл байгаа шүү гэдгийг харуулахын тулд жоохон зураглал хийсэн тийм видео. Энэ үеийн явдалд нийцэхгүй байх гэдэг бол асар чухал зүйл байна. Асар чухал зүйл. Асар чухал зүйл. Хит Америкч хүмүүс айгүй ядаргаатай шүү дээ заримдаа. Ирээл 2 сарын дотор монголоор ярьж чадахгүй болсон хүн байд. Маяглчил байгаа л тийм ээ өөрхий. Тэгээ ингээ нэг би Монголоос гараад утсан болохоор тэгээд одоо яг монгол хүний юу хэлж байгаасаа ойлгохоо байсан. Яг тийм хит тим хүмүүс байж таа. Бурхан биднийг тийм байгаасаа гэж хүсв. Америк одоо тэгээд шүтгэр газар мөн үү? Бас хит монгол хүмүүс байж таа. Хит монгол хүмүүс. Нэг хамаг орчин цагийн тийм технологийн дэвшлиг бүгдийг үгүйсгээл. Монголд энэс илүү юм байгаа л гэсэн үгүйсэдэг штэ. Монголд хамгийн мондөг нь гэдэг. Бурхан ингэж хардаггүй. Бүх үндэстэн бүх хүмүүс яг адилхан. Энэ сүм дотор ингээд хичнээн ч одоо мастертай хичнээн ч доктортой хүн байж болно. Ямар ч одоо боловсралгүй тэгээ нэгдүгээр анги төгсөөгүй хүн байж болно. Бурхан бүгдийг яг адилхан хардаг. Хин нэгэнд нь илүү хандаж, хин царайлагт нь илүү өрөөлөгч, царай муутайг нь орхидог бурхан биш аахгүй юу? Тэ? Өндөр нам одоо биений хэмжээгээр нь тохируулж харьцдаг бурхан биш. Олсон амжилт одоо зэрэг дэвээр нь одоо ялгадаг тийм бурхан биш. Тэгэд тэр бидэнд бас юу гэж хэлээд та нар яг нэг ингэж хараарай л гэсэн баг. Нэг өөрөөсөө дээр гэж үзгэсэн баг. Энэ үеийн явдалд битээ нийц харин оюун санааныхаа шинтгэлээр өөрчлөгдөж байгтаа гэж хэлсэн баг. Тэгээ энэ нь болохоор чи өөрчлөгдсөн гэж хэлээг байхгүй. Өөрчлөгдөж бай гэж хэлж. Өдөр болго бид нар өөрчлөгдөх шаардлагатай болчдөг.
Вау, тийм ээ. Хизээ дуусах юм. Энэ дэлхийн амьдралыг орхих үед шүү дээ. Би ингээ маш өндөр настай нэг хүнтэй уулзаад ярьж хахад би өнөөдөр ингээд сүмдээ явсан манай пастораар дамжуулж бурхан үгээ хэлэхэд би ямар тэр зүйл дээр би ерөөсөө өөрчлөгдөөгүй байсан юм бэ гэж хэлэн байсан байна гэдэг нэг тийм харамссан бас ингээд өөрчлөгдөх хүсэлтэй байгаагаа хэлэх үед юу ойлгосон гэхээр энэ өөрчлөлт чинь ерөөсөө бид нар энэ дэлхийг орхихоос нааш дуусахгүй байна гэдгийг анзаарсан. Хэрвээ ингэж өөрчлөлтийг хүсэн чармаажтай одоо зүтгэлтэй, тэмүүлэлтэй, ийм одоо итгэлээр хандах аваас, ийм өөрчлөлт бид нар амьдралдаа хийж эхлэх аваас тэгвэл гэсэн тэр үгэнд орсон байгаа. Библийн энэ ишлэлдэр энэ тэгвэл гэдэг энэ үг ерөөс орхигдож болохгүй. Тэгэх юм бол Бурхны тэр сайн нь юу юм, тааламжтай, таалдаг зүйл нь юу юм те? Тэр төгс төгөлдөр тэр таалал нь юу болох вэ гэдгийг таних болно гэсэн байна. Энд бид нар одоо сүнслэг асрах гой юмнууд хүсдэг штеп. Маш их хүчтэй ингээл залбирдаг хүн болчмоор байдаг. Нэг хүн хүчтэй одоо Бурхны ариун сүнс өгсөн те одоо ингээл хүн идгээждэг ч юм уу, гайхамшгуудыг үлддэг ч юм уу, нэг юм тесэрсэн хүн болчмоор байгаа гэдэг. Гэтэл тийм болдоггүй шалтгаан үү? Залбираа юу Бурхан өгөхгүй байгаа юм шиг. Тэгсэн чи энэ чи авах нэг юм кондишн байгаа байхгүй, болцол байгаа байхгүй энэ. Бид нар өөрчлөгдөх хэрэгтэй. Оюун санааныхаа шинтгэлээр өөрчлөгдөх ёстой байна. 1-р Коринт номын 3-р бүлгийн 1-3 дээр нэг юм ишлэл байгаа. Ах トゥ нараа би та нартай сүнслэг хүмүүс мэтэр ярьж ис чадлаа. Харин махбодын хүнтэй Христ доторх балчир хүүхэдтэй мэд ярих мэд ярьсан. Би та нарт бол бор хоол биш шүү заяа. Би энэ буруутсан шүү. Sorry. Тэр нь бор шүү заяа. Бор хоол. Би та нарт бор хоол бус сүүг өгсөн нь тэгэхэд та нар чадваргүй байсных юм аа. Одоо ч гэсэн та нар чадваргүй байгаа нь махбодын дагуу байсаар байгаа гэх юм аа. Тэгээ та нарын дунд атаархал маргаан ба махбодороо буюу хүний жишгийн дагуу те байгаа гэх юм шүү гэж. Тэр Паул тэр Коринт хотын цуглааныханд очоод тэр сургаал зааж ярих болсон. Гэтэл тэдний асуудал нь ерөөсөө яг нэг бэби нэрт байгаа мэттэй тийм асуудлууд нь үргэлжилсээр л өнөө л нөгөө нэг ийм юм болохгүй, тийм болохгүй гэсэн нэг тийм тэгээд хоорондоо зөрчилдсөн тиймнүүд нь байсаар байсан ба. Уг нь бол Паул тэднийг ямар хүмүүс байгаасаа гэж хүссэн гэхээр энэ зорилгыг ойлгоцсон Бурхны төлөө үнэхээр ингээд өөрийнх нь амьдралын асуудлаас ч илүү Бурхны хаанчлалыг тунхаглах үйлсэд бүгдээрээ цэрэг шиг ингээд босчихсон тийм хүмүүсийг харахыг хүссэн ба. Гэтэл тэд нартэй тэгж ярьж чадаагүй баг. Яг л тэд нар асуудал дундаа л ингээд хутгалцсан хэвээрээ байсан ба. Тийм учраас би та нарт сүү шиг тийм зөөлхөнөөр ярьсан юм а гэж. Жохоо хөвгт ингээд нөгөө бүхэл мах хөвгчүүл гахаад өгчнө шүү дээ. Тэ? Холоо амын гимтэж магадгүй. Тэгвэл сүү өгөх юм бол зүгээр уучж байгаа учраас тэр хүүхдэд ямар ч асуудал. Яг тэр шиг нөгөө нэг гой ингээд нэг үслийн за Бурхан чамд таартай гэдгээл ярина л гэсэн үг шүү дээ тий. Чи ингээ нүгэл хийсэн үү? За Бурханы өмнө хэмшчихтэй. Бурхан чамайг хайртай авч чамайг уучлнаа гэх. Ямар ч хариуцлагын тухайд ярьж чадаагүй байгаа байхгүй. Гэтэл нас биеинд хүрээд эхлэх үед бид нар өөрийнхөө бие дээр харах юм бол бид нар хариуцлага үүрэх хэрэгтэй болчихдээ. Одоо нөгөө 3 настай дүүгийнхаа аашнаас болоод нөгөө 14 настай ах нь загнуулж шít манай гэрт. Чи хүүхдээ дүүгээ ингээ аашлуулж орлуулах юм хийлээ гэж загнуулж байгаа байхгүй. Тэг ах болохоор ингээ гимгүү царайдаа суугаад байдаг. Дүүгийнхаа нэг тэр байшийг яаж хөдлөхөө тэр үнэхээр мэдээд байгаа байхгүй ингээ гарамгаа. Тэгээ загнуулна. Тэгээ тэр ах болохоор тэрнээс юу суралцж байгаа гэхээр би ер нь хариуцлагатай юм биш үү? Хариуцлагатай байх ёстой юм. За тэгээ одоо бид нар завгүй болоод цуглаан дуусаад одоо юуны Крисмсийн бэлтгэл өдр гээд эхлэнгүүд дүүгээ харах хариуцлага байгаа байхгүй. Тэгэхгүй нөгөөд чинь заримдаа нөгөөдгөө мартсан тэнцээ 5-6 настай хүүхдээ ново мовот бөмбөг тоглож зогсож байгаа. Тэгээ дараа нь тэр чинь зэмлэл авна үстэй. Би чамаас ерөөсө 14 настай хүүхд харахгүй байна. Тэг бөмбөг ингээл байга бөмбөг ингээ хөөг чи хариуцлага батхгүй байна. Яг тэр шиг өнөөдөр бидний хувьд ч гэсэн бид нар үнэхээр хариуцлага үүрэх тэр насандаа хүртлээ төлөвчих ёстой тухай Библи ярьж байгаа юм. Яаков номын 4-р бүлгийн 1-ээс 10-ыг би тагван дуусч өгөөд өнөөдрийн энэ яриад дуусчаа.
Та нарын дундах хэрүүл болон зөрчлийн үндэс юу вэ? Тэр нь эрхтнүүдэд чинь дайтаж байгаа та нарын хүслүүд биш үү? Нүгэлтэй хүсэл гэсэн үг шүү дээ, тийм ээ. Та нар шунан хүсдэг бөгөөд та нарт байхгүй болохоор хүн алдаг. Та нар атаархдаг бөгөөд олж авч чаддаггүй. Тиймээс та нар тэмцэлдэж хэрэлддэг. Та нар гуйдаггүй учраас та нарт байдаггүй. Та нар гуугаад хүлээн авдаггүй. Учир нь та нар өөрсдийн тааламжин зарцуулах хэмээн буруу хандлагаар гуйдаг. Завхаа юмсээ ертөнцтэй найзлах нь бурхны эсрэг дайсагнал гэдгийг та нар мэдэхгүй гэж юу. Завхаа юмсээ гэдэг нь одоо зүгээр янхан гэсэн дор утгаар хэлсэн байхгүй юу. Янхан буюу завхаарах гэдэг чинь Библиэлд ямар тодорхойлд байдгүй гэхээр үнэнч байхгүй байгаа хэлж байгаа. Үнэнч байхгүй. Бурханд үнэнч биш. Бурханд үнэнч биш. Өөр одоо дэлхийн зүйлсүүд бурханлаг биш зүйлсүүд амьдралд ингээ байсаар байгааг одоо завхаа байдал гэж хэлсэн байхгүй юу. Тэгэхээр ертөнцийн найз байхыг хүссэн хэн боловч өөрийгөө бурхны дайсан болгож байгаамаа. Энэ хэсгийг уншиж байсан уу? Анзаарч уншиж байсан уу та бүхэн? Өөрийгөө би бурхны дайсан болгож байна гэсэн үг байгаа байхгүй юу? Эсвэл ямар ч зориггүйгээр сударт одоо Библиэд түүний бидний дотор нутаглуулсан сүнс нь атаархан хүсдэг химээсэн гэж та нар бодож байна. Бурхан зүгээр нэг ингэж хэлээгүй шүү дээ. Тэ бид бурханд итгэдэг өөрийнхөө хүмүүсийн дотор тэр өөрийн ариун сүнсээ байлгадаг тухай ирсэн. Тэр сүнс бидний дотроос бидний зүрх сэтгэл ухаан бодлыг нь галзууртал ингэж нөгөө нэг тийм тэмүүлүүл шуналтуулж байгаа энэ ертөнцийн хүсэл мөрөөдөлтэй тэр бурхныгаа ингэж хайрладаг болоосаа. Өөртөө нь хамт байгаа намайг үнэхээр байгаа гэдгийг мэддэг ч болоосаа гэж. Тэгээ би нэг юутай зүрлэх гээд байна гэхээр уянга миний одоо насны хань. За манай хүн миний хажууд амьдарч байгаа боловч би дандаа ярьж байгаа нэг дандаа өөр хүүхэн бойл яхаа. Үгүй тэр нэрээ сайхан амтнаа. Пог тэр хувцсан зогсон гэж янзина. Бэ тэрний хөлийгээ. Пог тэр ямар гоё өстэй юм бэ? Эхнэр нь хажууд өстэй байдгаараа мис байгаа шүү дээ. Тэгээ энийг хэлээд байгаа байхгүй юу? Эхнэр миний тийм үгийг сонсох юм бол яхаа. Jealousy маш их тийм одоо атаархах байхгүй юу? Атаархан одоо хардал тэгтэрээс яг зөксөн үг биш юм шиг байгаа байхгүй. Би энэ хүн хайртай хүнийхээ бүр ингээд нүднээс гардаггүй тэм нэг болчмаар байна гэж. Хайртай хүний толгой дотор гэрсэл би л бодогддог баймаар байна гэсэн тийм хүсэл ихнэрт нь төрж байгаатай адилхан. Бурхны ариун сүнс бидний дотор байж харин биднийг бузар муу зүйлсээс шуналтаад яваад эхлэх үед ариун сүнс яг бидний дотроос тэгж хүсдэг байгаа байхгүй. Гэвч тэр илүү их нэгүслийг өгд юм а гэсэн байна. Тиймээс бурхан бардам хүнийг эсэргүүцдэг харин даруй хүнд нэгүслээ өгдөг юм а гэсэн. Тиймээс бурханд захирагддаг тун диаволыг эсэргүүц. Диавол гэдэг нь нөгөө бузар муу сүнс байгаа шүү дээ. Бузар муухай харанхуй ертөнцийн тухай ярьж. Гэмт ертөнцийн тухай ярьж. Диаволыг эсэргүүц харин бурханд захирагддаг тун. Тэгвэл тэр юу лээ? Нөгөө диаволыг эсэргүүц тэгвэл тэр та нараас зайлна гэсэн байна. Бурханд ойртох тун. Тэгвэл тэр та нарт ойртно гэж хэлсэн. Зөвлөмж өгч нүгэлт хүмүүсээ та нар гараа цэврэл хоёр санаатай хүмүүсээ та нар зүрхээ хариулсах шанал гашууд үйл инээд чинь гашуудл болов баяр хөөр чинь өөтгөр гуниг болов эзний оршихуйд өөрсдөө даруй болов тэгвэл тэр та нарыг өргөмжлөх болно гэсэн. Шууд утгаар нь ингээд ойлгоод одоо би ч ерөөсөө инээж болохгүй байна гэж бодож болохгүй шүү дээ тийм ээ. Бидэнд Есүсээр ирсэн авралын баяр баясгалан байгаа. Харин хэрвээ бидний амьдралд биднийг бурхны дайсан болгож байгаа тэм зүйлсүүд байгааг бид нар мэдэх юм бол бид нар үүнийхээ учир гашуудаж эзний өмнө бид нар тэг гимшээж би өнөөдөр ийм байна. Би чадахгүй байна. Намайг өөрчилж өгөөч гэсэн тийм үйлийг бидний хийгээсэй гэж Библи өнөөдөр ятгах байна. Өдөр хамтдаа зүрх сэтгэлээ эзний өмнө нээгээд түүний өмнө бүгдээрээ залбирахаар нүдэн хандцгаая. Яагаад бид нар нүдэн ханддаг вэ? Бид нар аль зүйл сатаарахгүй тулд.